Иргэдийн монгол хэл бичгийн түвшинг жигэд дээшлүүлэх, төрийн албан хаагчид үндэсний бичгийг хэрхэн хэрэглэж сурах нөхцөл бололцоог тэгшгүртээж, өвөлмжлөл түүх соёлоо хайрлан хамгаалж хөгжүүлэх зорилгоор соёлын яамнаас хос бичигдэн яам хөтөлбөр хэрэгжүүлж эхэлсэн. Үүнтэй холбогдуулан өнөөдөр соёл урлагийн байгууллагууд, аймгийн засаг даргын тамгын газар, монгол хэлний зөвлөл хамтран хос бичигдэн соёл урлагийн салбар арга хэмжээ зохион байгууллаа. Ерөнхийдөө бол Монгол Улсын засгийн газрын урт хугацааны бодлогын баримтч гарсан тийм ээ. Алсын хараа 2050 гэсэн. Энэ бодлогын баримтчийн хүрээнд одоо монгол хэл бичиг маань соёлын өв. Энэ соёлын өв гэдэг утгаар нь одоо соёлын яамд яг энэ одоо монгол бичгийг түгээн дэлгэрүүлэх, хүн бүхэнд эзэмшүүлэх, хамгаалах энэ ажлыг бол соёлын яамд чиглүүлэг болгож өгсөн байдаг. Тэгээ энэ хүрээндээ манай одоо Ховд аймгийн соёлын салбар бол ерөнхийдөө соёл урлагийнхаа хэмжээнд бид нар монгол бичгээ бий болгох, бүгдээрээ сурч мэдэх, түүнийгээ түгээн дэлгэрүүлэх, эзэмших энэ ажлыг энэ одоо соёлын салбар маань манлайлан одоо хийя гэдэг ийм зорилгын хүрээнд энэ үйл ажиллагаа маань зохион байгуулагдаж байгаа. Тэгэхээр өнөөдөр 10 сарын 1-ээс 3 сарын 1 хүртэл 5 сарын хугацаатай бид нар энэ аяныг зохион байгуулж байгаа. Энэ аянаараа ерөнхийдөө монгол хэл бичгээ соёлын салбархан бүгдээрээ эзэмшийе гэдэг ийм зорилгын хүрээнд энэ үйл ажиллагаа маань зохион байгуулагдах юм. Мөн одоо 2025 оноос эхлээд хос бичгээр төрийн албан хэрэг хөтлөгдөж явах байгаа. Тэгэхээр энэ хүрээнд төрийн албан хаагчид маань бүгдээрээ монгол хэл бичгээ эзэмшсэн байх ийм шаардлагатай болж байгаа. 25 оноос хойш одоо үргэлжлүүлээд бүх одоо албан бичиг маань тэрнээсээ цаашаа 100% одоо монгол бичиг рүүгээ шилжих ийм бодлогын хүрээнд явагдаж байгаа учраас энийг бид нар төрийн албан хаагчид маань зайлшгүй энийг эзэмших шаардлагатай гэдэг утгаараа одоо манлайлалыг бий болгож санаачилж энэ 5 сарын аяныг салбарын хүрээнд тусгай төлөвлөгөө хөтөлбөр гаргаж хэрэгжүүлж байгаа. Монгол бичиг бол Монголын ард түмний өв соёл. Соёлын салбарынхан үүнийг хадгалах, хамгаалах, өвлүүлэх ёстой хүмүүсийн нэг юм. Тиймээс монгол хэл бичгээ сурах үйл ажиллагааг төрийн албан хаагчид болон ард иргэдийн дунд идэвхжүүлэх, уриалгах үүднээс энэхүү аяныг эхлүүлж байгаа юм байна. Ховд аймгийн соёлын салбарт ажиллаж буй бүх хүмүүс 2022 оны 3 дугаар сарын 1 гэхэд монгол бичгээр бичиж, уншиж, үзэл бодлоо илэрхийлж сурна гэсэн зорилго тавьж байгааг албаны хүн хэлж байна. Соёлын салбар ерөнхийдөө энэ 5 сарын хугацаанд яг энэ хөтөлбөрөөр одоо явсны үр дүнд монгол хэл бичгээ хэр зэрэг эзэмших үү? Энэ хөтөлбөр маань хэр өгөөжтэй байх уу гэдгээс шалтгаалаад энэ явц дундаа бусад боловсролын салбар болон бусад одоо төрийн байгууллагуудаа уриалгах, энэ чиглэл дээр одоо явцыг нь таниулах, мэдүүлэх, явцдаа энэ тухайн одоо монгол хэлнийхээ багш нартай хамтраад 7 хоногийн 2 өдөр монгол бичгийн сургалтыг тухайн байгууллагууд маань аваад үлдсэн одоо 5 хоногийн хугацаанд нь бие дааж байгууллага дээр хэрхэн монгол хэл бичгээ эзэмших энэ ажлыг зохион байгуулах вэ гэдгээс шалтгаалж 5 сарын дараа бид нар тайлангаа тавихад бидний үр дүн бол ерөнхийдөө монгол хэл бичгээ эзэмссэн, бүрэн эзэмссэн ийм соёлын салбар болох ёстой. Яг энэ хөтөлбөрийг бусад одоо төрийн байгууллагуудад хэрэгжүүлснээрээ төрийн байгууллагууд маань богино хугацаанд 5 сарын дотор өөрсдөө тодорхой чиглэсэн зорилго тавьж иж бүгдээрээ монгол бичгээ эзэмшнэ гэдэг энэ зорилгын хүрээнд бид нар энийг хэрэгжүүлж эхэлж байгаа. Тэгээд энэ хөтөлбөрөөр бусад салбаруудаа бид нар түгээн дэлгэрүүлэх ажлыг цахин болоод бусад хэлбэрээр бид нар хүргэж ажиллана гэж ингэж төлөвлөж байгаа. Хос бичигдэн соёл урлагийн салбар арга хэмжээнд аймаг орон нутгийн удирдлагууд оролцлоо. Энэ үеэр өвлөмжлөл түүх соёлоо түгээн дэлгэрүүлэх чиглэлээр хэрэгжүүлж буй хөтөлбөр орон нутгийн бодлого чиглэлийн талаар мэдээлэл хийж, аяныг эхлүүлж буй салбарын хамт олонд амжилт хүссэн юм. Ховд аймгийн соёл урлагийн салбарын 19 байгууллагад 200 гаруй хүн ажиллаж байна.